За энэ бол энэ хууль бол тэтгэврийн доод хэмжээг индексжүүлэх тухай хуулийн төслийн үзэл баримтлал байгаа. Тэгэхээр энэ хуулийг 2021 оны 9 сараас эхлүүлж олон нийтээр хилцүүлээд 2022 оны 1 сарын 24-нд их хурлын дарагд өргөн барьсан. Тэгэхээр энэ тэтгэврийг индексжүүлэх тухай хуулийн ямар учиртайг би бас тайлбарлаж хэлж өгье. 2022 оны 2 сарын 1-ний өдөр тэтгэвэр 350 мянган төгрөг байж байгаа 500 мянган төгрөг болсон. Яг тэр 2 сарын 1-ний өдөр гурил 50 мянган төгрөг байсан. Тэгээд тэр 500 мянган төгрөгөөрөө 10 шуудаа гурил авдаг болсон байхгүй тэтгэвэр нэмэгдсэний үр дүнд. Гэтэл жил ахсын дараа өнөөдөр тэтгэвэр 550 мянган төгрөг болсон боловч нөгөө гурил нь 120 мянган төгрөг болсон. Нөгөө 10 шуудаа гурил авчихсан тэтгэвэр чинь одоо 4.5 шуудаа гурил авах юм одоо болчиход байгаа. Тэгэхээр энэ яаж нэг тэр засгийн газар 1 карманаас мөнгө гаргаад мэн ахмадуудаа та нарын тэтгэврийг нэмлээ шүү гэж хэлчихээ нөгөө югаараа яа чинь инфляцийг бий болгож байгаад хамаг мөнгө чинь хамаг тэтгэврээ чинь бүгдийг нь одоо хураагаад авчиж чинь гэсэн үг байхгүй да. Тэгээ энэ асуудлыг яаж шийдвэрлэдэм бэ гэхээр тэтгэврийг индексжүүлэх тухай хуулиар шийдвэрлэдэг. Энэ хуулийг бол Дэлхийн 50 гаруй орнд хэрэгэлдэг. Манай хажуудлын хөрш Орос, Хятад, Казахстан зэрэг улсууд хэрэгэлдэг. Жишээ нь одоо 2021 онд Оросын холбооны улсын инфляц 8.3% байсан. Тэгэнгүүт 22 оны 1 сарын 1-ээс 8.3%-аар инфляцийнхаа дагуу тэтгэврээ нэмчихсэн. Тэгэхээр тэнд одоо хил ам асуудал гардггүй. Тэр өнөөдөр энэ одоо хуулийг бас ганцаараа бас нэг хэсэг ярддаг байсан юу засгийн газрын хэрэглэх газрын дарга амар байсгалан бас энэ асуудлаар нэлээд ярсны үр дүнд нийгмийн дадлагын багц суулдаар энэ асуудал тодорхой хэмжээгээр орж ирсэн. Тэгээ энэ миний энэ хууль хамтгаж хилцэгдээд батлагдсны үр дүнд өнөөдөр энэ 2024 оны улсын төсвийн төсөөлдөр нийтдээ 10% одоо энэ жилийн инфляцийг 10% тооцоод 880 тэрбум төгрөгөөр ахмадуудын тэтгэврийг нэмэх одоо асуудал орж ирж байна. Гэхдээ энэ дээр бол нэг асуудал гарч ирж байна шүү. Ялангуяа одоо булган төвийн сайд энэ дээр бас тодорхой хариулт өгөх бах. Энэ 10% инфляцийн дагуу 10% тэтгэвэр нэмэгдэх нь 880 тэрбум төгрөг тавигдах нь. Тэгэхээр энэ 10% тэтгэвэр нэмчихдээ нөгөө нь 2022 оных шиг бүгдэнд нь 15% нэмчих болохгүй байхгүй юу даа. Хамгийн бага тэтгэвэртэй тэр хүмүүс дээр нь арай өндөр хувьар 15% саяас дээш төгрөгтөд нь бол саяас 2 сая хүртэл нь 10% 2 саяас дээш бол 5% нэмэгдсэн замаар тэр тэтгэврийн зөрүүгөө арилгах нь бас маш чухал байгаа шүү. Энэ дээр бас жавхлан сайд яг энэ асуудлыг санаалж оруулж ирсэнгээ хувьд бас энэ таяр хойлоо яг яаж нэмэгдэх юм энэ хуулийн одоо бас ач холбогдлыг жил болгон ингээд байн хэрэгжүүлээд явах ийм одоо заалт нийгмийн дадлагын багц суулинд ороод батлагдсан байж байгаа. Тэгээ энэ дээр тодорхой хариулт өгөөрэй.